Хорвоо мэддэг ч ичигээ бит. Мөнхөл юм шиг санагтаа уулчил явдаг. Харамт зулайд нь насны хэрууд цайраад буухад нэхэлттэй хорвоо санагтаа уйлчил явдаг. Найрын дугаараа наран ганцаараа нарны жаргалтай ганцхан ижийн минь намар өвлийн сарыг онгон дом үзэж насны буян хураагаад айж байгаа сайдаа. Урхгийн нарда цацлаан сүм хижиг ээ бит. Уулын дайтай санахтаа бартамхан л явдаг а. Марлын туурайгаар оргилын чулууд бэлдээн ирэхэд манан туусууд ичийдээ хүнд очих харагддаг а. Буруугийн дундаа бурхан ганцаараа бурхдын зовлонтой ганцхан ижий минь ээ. Хавар намрын сарыг жил жилдээн үдээд халуухан голомтоо түшээл айч байгаа сайдаа. Let's go to safety. Oh, see?
маа энэ сайхан ая дууны цэнгүү маа ичи охин хоёрын аялуу сайхан дуугаар та бүхэн сонсч байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Ингээд одоо та бүхэн өмнө ардын богино дуулагчдын улсын артвар наадмын гран-при трибун байрны шагналт үний хэмж одоо манай хорсон гарагт маа дуучин гижийн дуучин охин зэрэгтэйхэн ээжийн зүстэйхэн охин хабагийн оюун эрдэнэгээ та бүхний өмнө аялуу сайхан дуугаар барин зарья. Өнөөдөр бид хамтдаа хүмүүсээр мандалтай мандал бидо сотгийн дага. Oh.
цэл дууны банзарч, цэргийн дууны төмөр, намын байгаль цэвэр дагуу найрын дууны цоол гэдэг. Дуугаараа, дуулдаг дуугаараа өвлөрдсөн алдаршсан юм болоо сайхан дуучид байдаг. Одоо тавхны өмнө, Авиат маань, Аялуус сайхан, Эрхэмсэг сайхан, усан тэлмээ, тэлмийн жороо, доомор хөгжимтэйгээ задран гаршиж, Аялуус сайхан дуугаа та бид хүний сонголт өргөж байна. За ингээд нэгэнт хэрэгтэн бол намайг тасаг дуудаулт яг дотн хэлж хүлээж авдаг. Би өөрөө уучлаарай. Төв амьд сонт гэсэн миний аав олсон малчинсан. Миний эжентийн бач гэдэг нэг юм байгаамаа. Ингээд нэгэн тар түмний хүлээж авсан энэ сайхан уусыг сурч, судалж ил явахаа би төрн гэж байхгүй хязгааргүй. Тэгээд яг бас доомор тэр нь бас цайл дуу тавц сурах юмсан гэсэн сэтгэлдээ хөдлөгдөж одоо оролдож сурч байгаа юм. Ингээд та нартай Казах картын дуу Жанил Кем, Ояй Кюкем дуунуудыг тоолж дамбардыя. Сайхан дуудаа бид өвний сонорт сүгэнхөөр залам гарч ирдэг байна.